За guys, тэгэхээр өнөөдрийн бичлэгийг лээ ямар бичлэг хийх вэ гэхээр 2100 gold-онд combo босгоно. За, тэгээд enjoy the video. За, тэгээд нэг юм хэлэхэд намайг үздэг хүмүүсийн 88.1% subscribe дардгүй юм байлээ. За, тэгээд намайг жоохон ч гэсэн дэмжих хүсвэл subscribe дараад дэмжиж өгөөрэй. За, тэгээд бичлэгэнд орцгоё. Enjoy the video. Одоо би чамаас юугаа нуух вэ? Ирээдүйд чамаас би юугаа нууна вэ? Хэдий ч тэр үед орхиод явсан ч тамхи сорж байлаа чамайг хүлээн. За, тэгээд техний ээлжинд юутай Бэлигээ сонгоё доо. За, хямдхан бэлий авна. Юу авах вэ? Юу авмаар юм бэ? За, энэ ногоон combo босгоно. Ногоон combo босгоно. Ногоон combo босгоё. Flux. Юм Flux бол нэлээд дайжгүй юм шиг надад санагддаг. Okay, за, Flux юутай ч авна. Order игээ 750 авах гээд үзүү. Okay. 700. Аа, 50 биш, 90 авъя. За, okay. 750. За, order хийсэн. 51 болчлоо, 50 болчихлоо. За, шууд авъя. Шууд хуссан. За, биелэг авсан. За, шууд TKB-гээд хараад та. Nice. За, одоо хутгааны сонголтын дээр харж байгаа butterfly ярьсан. Butterfly дайжгүй санагдсан надад. За, тэгээд юутай яг өнгө зохицох гэвэл Stiletto-гоос тэр Flux бас нэлээд дайжгүй. Яг Wheel-ийн хавтган нь болохоор яг combo гэж бодогдох утга болохоор fuck. Stiletto nice байсан. За, тэгээд энийг юутай ч авъя да. Амар гоё санагдчих надад бол. Өнгө нь амар гоё таарсан. За, энийг чинь жинхэнэ order игээд 750 авах гээд үзье та. За, харж байгаа. Okay. За, миний хутга ороод ирлээ. За, nice. Okay. За, бариад үзье хутга. Бэлдээ. Юу, nice. Энэ бол өнгө бол нэлээд дэж харагдчих. Нэлээд өнгөлөг харагдаж байна. За, nice nice. За, тэгээд дахиад нэг хутга авч гэж бодоод. Dual, энэний dual-ыг сонирхож исэн чинь нэг гой санагдахгүй болохоор нь тэр дээдл тоын ногоон ягаан dual бэлэн дээр зөгчих юм санагдсан. Тэгээд энийг юутаж 550 үзье. Okay. За, 550 тавьсан. За, юутаж ингээд хутгаа хүлээе дээ. Тэгэд хүлээх явцдаас хэдийн юм хүмүүс үзчихэж байгаа юм аа. За, ээжний хөөрхөнч биш л. Энэ бол янз юм байна. Ягаан утга нь амар хөөрх харагдаад зүүн гаранда. Тэгээд энийг авна. За, тэгээд авсан бас утгаа inspect хийх гээд үзье. Okay. 550 ороод ирээч. За, ингээд ер нь бол ийм combo ер нь босч байгаа юм да. Stiletto бол яг энэ хоёр чи combo гэж явах хаа, яг адилхан нэртэй, адилхан event-ийнх. Ер нь бол хөөрхөн. Nice. Nice. Нэлийн дайжгүй шүү. Nice nice. Okay. За, одоо шууд хутга орж ирээд inspect хийнэ. Okay. За, үтээч хоёр хутгаа inspect хий. За, city талаасаа янзын өнгөлөг байна. Okay, хөөрхөн байна ер нь. За, янзын утга байна да. Nice. Яа. За, ер нь бол city талаасаа хөөрх утгатай болсон байна. Nice nice. Okay, эргэлт мэргэлт байна. За, тэрвэр талаасаа dual, нэг авахгүйдсэн dual авсан. Янзын янзын. Okay. Яа. Юу, энэ ягаан бас амар хөөрх харагдаад байгаа юм да. Зүүн гарных нь ягаан утга. Янзын шүү. Nice nice. Юу, damn. За, тэгээд юу дэж combo-ны бичлэг ингээд дуусч байна. За, тэгээд бичлэг үзсэнд баярлалаа. Баяртай. Сайхан бичлэг болсон байна. Тийм болохоор Шори бистаа удаа.